байцгаана орой минь түргээ. Саяны оройны 8 цагийн лайв маань гацаад тэгээ сонсоод их хүндрэлтэй байсан учраас би та бүхэнд видео зориулж хийж хүргэж байна. За миний ярих сэдэв маань болохоор англи хэлний сонсголоо хэрхэн сайжруулах вэ байгаа. Миний видео анхаа шатнаас эхлээд дунд гүнзгий мөн түнчлэн TOEFL IELTS-д бэлтэж байгаа хүмүүст тус болно хэмээн найдаж байна. За англи хэлнийхээ сонсголыг хэрхэн сайжруулах вэ гэдэг их том асуудал байдаг те хүн болгоны хувьд. Ялангуяа анх удаа англи хэлний сонсгол сонсож байгаа үед маш хэцүү байдаг. Маш их анхаарал шаардлагатай ажил болохоор яг энэ сонсгол маань байдаг. Тэм учраас хамгийн эхлээ би анхаарлын талаар ярих гэж бодлоо. Надаас манай сурагч нар зөндөө олон асуудал да. Багшаа англи хэлнийхээ сонсголыг хэрхэн сайжруулах вэ? Би юусаа сонсоод ойлгохгүй байна. Уг нь бол их хичээгээд байгаа гэсэн ч ойлгохгүй байна. Яаж анхаарлаа сайн төвлөрүүлж сурах вэ гэх мэтэр зөндөө олон асуулт асуудаг. За тэгэхээр тэднэрт зөвлөх зүйл маань болохоор юу вэ гэхээр анхаарлаа сайн төвлөрүүлэх гэсэн утгатай. За анхаарлаа сайн төвлөрүүлэхийн тулд та магадгүй нэг ном бариад ав. За одоо жишээлбэл би уншиж байгаа номоо барья. За жишээлбэл энэ номоо та олон нийтийн газар унших хэрэгтэй гэсэн утгатай. Олон хүн шүү гэсэн орчинд унших хэрэгтэй гэсэн. Аль эсвэл тэгвэл ингээд олон нийтийн газар уншингууд таны анхаарал энэ номондоо зөвхөн орно те тэр хажууд чинь хэн юу ярьж байгаа хамаагүй болчтой тийм ээ. Тийм учраас энэ бол нэгдүгээр арга. Хоёрдугаар нөгөө өөр арга нь болохоор та сонсож юм сонсонгоо одоо жишээлбэл янз бүрийн подкаст ч юм уу эсвэл видео сонсонгоо эсвэл янз бүрийн аудио сонсонгоо та олон нийтийн газар бас яваад үзээрэй. Та тэрийгээ сонсгож их анхаарлаа төвлөрүүлнэ гэсэн. Тийм учраас энийг давтамжтайгаар хийснээрээ таны анхаарал нэлээд сайн төвлөрдгөө гэсэн утгатай байгаа. За дараачих нь болохоор хүмүүс ингээд арга барилаа ололгүйгээр маш удаан хугацаанд явсан байдаг. Жишээлбэл хажуу талынхаа хүний арга барилыг дуурайх ч юм уу тийм ээ. Аль эсвэл багшийнхаа хэлж өгсөн арга барилаар зөвхөн явах жишээний. Тийм учраас та гэхлээр өөрийнхөө арга барилыг олох хэрэгтэй гэсэн. Жишээлбэл та ганцаараа сонсохдоо илүү сайн сонсож байна уу, хамтдаа сонсохдоо илүү сайн сонсож байна уу тийм ээ. Аль эсвэл багштайгаа ингээд хоёулахнаа ганцаарчил сурахдаа илүү сайн сонсож байна уу гэх мэтээрээ та гэхлээр өөрийнхөө арга барилыг олсныхаа ачаар таны англи хэлний сонсголтын илүү сайжирнаа гэсэн утгатай. За маш олон хүмүүс бас ингэж ханддаг. Юу гэж ханддаг вэ гэхээр одоо жишээлбэл за энийг жишээлбэл юу гэж ханддаг вэ гэхээр одоо англи хэлний ингээд юм сонссон тийм ээ. Сонссон гэхдээ юу ч ойлгоогүй. Би нэг ширхэг үгийн ч мэдэхгүй юм гэсэн хүүхдүүд зөндөө ирдэг л тийм. Тэгэхээр үгэн дээрээ анхаарлаад гол төвлөрүүлээд байх бус харин бусад зүйлүүд дээр ч гэсэн төвлөрүүлээрэ гэж зөвлөдөг. За тухайн бусад зүйлүүд нь юу вэ гэхээр жишээлбэл тухайн сонсголын маань гол санаа байна тийм ээ. За гол санааг яаж олддог хэдэн арга байдаг. Жишээлбэл тухайн спикер маань хэрвээ дуугаа өндөрсгөөд ярьж байвал энэ болохоор гол санаанд ойртчихна гэсэн тохио байдаг тийм ээ. За эсвэл тухайн нэг өгүүлбэр ч юм уу фразээ давтаж хэлвэл энэ бол гол санаа. Аль эсвэл гацж байгаа нэг юм хэлвэл энэ бол мөн түншлэн гол санаа байх магадлал өндөр байдаг. За мөн түншлэн ганц main idea-гаас бусад өөр юу харах вэ гэхээр та pronunciation-ыг сонсч байна. Та тухайн хүний intonation буюу өнгөнөө ингээд дээшээ аваад доошоо ингээд voice нь доошоо дээшээ болж ийнү гэдгийг сонсох хэрэгтэй. За энүүгээр юу ойлгох вэ? Тухайн хүний emotion болон attitude-ийг та олж сонсно. Мөн тухайн хүн statement хэлсэн үү, question хэлсэн үү гэдгийг мөн түнчлэн тухайн хүний ингээд ярьж байгаа өнгөөр нь ингэж ойлгож сонсноо гэсэн. За мөн түнчлэн дараагаар нь юу сонсох хэрэгтэй вэ гэхээр stress болон rhythm. За stress гэдэг нь болохоор өргөлт гэсэн үг тийм ээ. Англи хэл маань болохоор өргөл stress time language гэж явдаг аа. Өргөлттэй хэлдэг гэсэн. Өөрөөр хэлбэл нэг өгүүлбэр маань аль үгэн дээр анхаарлыг чинь хандуулахыг хүссэн бэ гэдэг үгэн дээр өргөлт өгдөг. За жишээлбэл look at the stars because they are shining for you гэсэн өгүүлбэр. Энэ өгүүлбэртээ stars-ыг онцолж байгаа учраас тухайн хүн таныг star гэдэг үгэн дээр анхаарлаа хандуулаасай гэж хүссэн байж таарна. За тийм учраас native speaker-уудын яриаг сонсохдоо энэхүү stress болон rhythm-ыг маш сайн олж сонсоорой хэмээн зөвлөё. Эдгээр нь болохоор утганд бас нөлөөлдөг гэсэн утгатай байгаа. За дараагийн хэлэх зүйл маань болохоор different accents-уудыг сонсоорой. American, British, Australian accent-аараа сонсоорой. За мөн түнчлэн different насны хүмүүсийг залуу байж болно, old байж болно, women байж болно, man байж болно тийм ээ. Эдгээрхийг бүгдийг сонсоорой гэж зөвлөе. Мөн түнчлэн өөр сэдв, өөр контекст юмнаас сонсоорой. Дан ганц спорт сонсоод байхгүй тийм ээ. Спорт
sport, science, fiction, за эрүүл мэндийн салбарын, бизнесийн салбарын аль эсвэл ийм fun мөчийн ийм юмжийг гэсэн сонсч болно гэсэн. Өөрөөр хэлбэл би юу хэлхийг хүсэж байна гэхээр сонсголоо сонсохдоо ингээд нэг амар зовж сонсохгүйгээр одоо би нэг хийх ёстой, ингэх ёстой гэж сонсохгүйгээр харин илүү өөртөө их гоёор ингээд enjoy болж сонсох хэрэгтэй гэж бодож байна. Гэж зөвлөё бодож байна шүү. За different их сурвалжаас бас сонсвол зүгээр шүү. BBC News сонсч болно, CNN-ийн мэдээнүүд сонсч болно тийм ээ. За YouTube-ийн видеос миний зөвлөдөг юм болохоор TEDx-ийн talk-нууд сайн сонсоорой. Ягаад гэвэл TEDx-ийн talk-нууд болохоор юу дараа subtitle-та гараад ирдэг. Хэрвээ та сабын уншаад явбал таны listening болон reading чинь сайжирна. За хэрвээ дагаад хэлвэл таны speaking сайжирдаг тийм ээ. Миний түрүүний видеоноос саяны ингээд дэлгэрүүлсэн юм нь миний өмнөх англи хэлний сонсголт яриагаа хэрхэн сайжруулах вэ гэсэн видеон дээр байгаа шүү. Тэрийг бас үзээрэй. За янз бүрийн songs үзэж болно. Эсвэл movies-ээс subтаа үзэж болно, аль эсвэл subгүй үзэж болно. Subтаа үзвэл таны reading болон listening чинь сайжирдаг. Гэхдээ subгүй үзвэл таны listening чинь улам илүү сайжирдаг шүү гэж хэлье. За хэдүүлээ нэг тавчгаа нэг жишээ аваад үзье. Жишээлбэл яаж сонсох вэ? Яаж сонсвол миний энэ сонсгол ер нь сайн болох гээд байна гэсэн жишээ авч үзье. За та нэг ширхэг ингээд лекц юм уу эсвэл ингээд talk ингээд сонсоод үзээрэй. За эхлээд сонсохдоо та note taking хийх хэрэгтэй. Note taking маань гэнэ болохоор бичнэ гэсэн үг тийм ээ? Товчил бичнэ гэсэн. За товчил бичнэ. За товчил бичихтэй болохоор note taking-ийн attempt-ууд хийх хэрэгтэй байдаг. За хэрвээ та үнэхээр сайжрахыг хүсвэл note taking-ийн attempt-ууд хийгээрэй. За жишээлбэл энэ чинь attempt 1 гэж байна тийм ээ. За attempt 1 маань болохоор юу вэ гэхээр та эхлээд сонсоод бүх үгнүүдэд доошоо цувруулаад бичиж болно тийм ээ. Аль эсвэл хэрэгтэй хэрэггүй гэж ойлгохгүй бүгдийг ингээд бичиж болно. Attempt 1 юм байна тийм ээ. За харин attempt 2 дээр та бүхэн харж байна. Үгнүүд нь илүү цөөрсөн, чанарсан байна үгнүүд нь тийм ээ. Өөрөөр хэлбэл та баг зэргийн товчлол хүртэл оруулсан байна гэсэн. За та attempt 3 дээр яасан бэ? Бүр илүү сайжирсан байна тийм ээ. Янз бүрийн дүрслэл тэмдэглэгээнүүд их хийдэг болсон байна. Энэхүү дүрслэл тэмдэглэгээнүүдийг та өөрөө зохиосон болно. Эсвэл Cambridge Preparation for the TOEFL Test гэдэг байгаа. 4th edition, 4-р edition гэсэн та speaking билүү listening-ийн section дээр нь байгаа шүү. Эндээс бас товчлолуудаа харж аваарай. Энэ болохоор миний хэлдэг хамгийн number 1 зөвлөгөө шүү. Like attempt-ууд хийн гэсэн. За хэрвээ та бүр ингээ анхлан тийм ээ суралцаад listening-гээ дөнгөж эхэлж байгаа хүн бол та магадгүй 10 удаа сонсоод attempt-ууд хийж болно. Өөрөөр хэлбэл заавал 10 биш шүү, окей? Сайжрах хүртэл attempt-уудаа хийнэ гэсэн. За хэрвээ та яг үнэхээр сайжирснаа мэдрэхийг хүсвэл та ганц оролдлогоор бүгдийг сайн хийж чадвал таны listening үнэхээр сайн болж байна гэсэн утгатай байдаг. За ингээд attempt-ууд хийн тийм ээ сонсож явах үедээ. За сонсож явах үедээ attempt-ууд хийнэ. За тэгснийхээ дараагаар та гол болон туслах санаануудаа ялгаж сурах хэрэгтэй гэсэн. Өмнө нь хэдүүлээ нэг удаа сонсохдоо зөвхөн гол санаагаа сонссон тийм ээ. Одоо хэдүүлээ туслах санаануудаа хэрхэн ялгах вэ гэж суралцъя. За reading янз бүрийн listening дээр заавал transcript байдаг та зарим тохиолдолд. Та тийм listening олж сонсвол танд илүү өрөө өгөөжтэй шүү. За яагаад вэ гэхээр та нэг сонссныхоо дараа нөгөө transcript-тэйгээ харьцуулаад уншингаа та тэрийг сонсож болно тийм ээ. За энэ үедээ та дараа нь analysis хийх хэрэгтэй. Яаж analysis хийх вэ гэхээр яг reading дээр хийдэг шиг гол болон туслах санаануудаа ялгаж зурна гэсэн. За жишээлбэл энэ гол санаа байна, энэ туслах санаа байна. Энэ үедээ туслах санаан дээр асуулт тавих хэрэгтэй. WH questions те what, where, when, how гэх мэт which, why гэх мэт асуултууд тавих хэрэгтэй. Ингэж асуултнууд тавьснараа туслах санаануудаа гол санаануудаас ялгаж яана гэсэн. Хэрвээ та гол санаануудаа ингэж туслах санаануудаас ялгаад сурчвал дараагийн listening дээр чинь сайн болж өгдөгөө гэсэн үг шүү. Мөн түнчлэн өөр контекстүүдийн listening маань болохоор өөр structureтай байдаг. Тэм учраас ингэж олон сонсож, ингэж олон удаа гол болон туслах өгүүлбэрүүдэд ялгаснараа сүүлд дараа нь та сонсох listening-гээ аль хэдийн ингээд төсөөлсөн байдаг аахгүй. Эхний өгүүлбэрийн сонсонгуудаа одоо ийм ярих чинь да гэж төсөөлөх дадал зуршсуудаг учраас та бүхэн ингэж хийгээ. За дараагийнх нь хамгийн сайн 2 дахь миний хүн зөвлөдөг зөвлөгөө бол dictation мөн түнчлэн ямаа сонсоод тэгээд тэрийгэ дагаж хэлэх зөвлөгөө байдаг гэсэн.
За dictation гэдэг маань болохоор яг л бидний 1 2 дугаар ангидаа хийдэг байсан шиг dictation хийнэ гэсэн. Та тухайн dictation-ыг 4-5 үгээр нь сонсон тийм ээ. Тэгснийхээ дараа доор нь бичнэ гэсэн. Бичиж байгаа үедээ танд магадгүй сонсогдоогүй гэж болно. Тэрийг буцаад сонсохгүйгээр та дараагийн өмнөдөө бичнэ. Ингэж явсаар ядал чинь нэг юм dictation чинь нэг юм цоохор болно да тий. Зарим үгнүүд нь ингээ байхгүй ч юм уу. За тэнгуут та дахиад сонсно. Дахиад сонсох үедээ тухайн үгнүүдээ нэг нэгээр нь бичнэ гэсэн. Нөгөө нөхөд бичгэнэ шүү дээ. За тэр нэрийнхаа ингээ дуустал ингээ ингээд бүгдийг ингээ бүрэн бүтэн болгоход та бүгдийг сонсох хэрэгтэй гэсэн. Өөрөөр хэлбэл миний хэлэх гэсэн гол санаа нь та listening-гээ бүх үгийг ойлгохдоо сонсвол тань илүү их ашигтай байдаг гэсэн. За мөн түнчлэн энэхүү dictation-ыг transcript-аар нь ялгаж хийгээрэй. Ялгаж хийвэл илүү сайн байдаг шүү. Яагаад гэвэл хүмүүс үгээ цээжлэхдээ их буруу цээжлээд байдаг. Буруу цээжилдэгчтэй зөвлөдөө. Гэхдээ нөгөө дуудлахаар нь цээжилдэг тохиолдол зөндөө байдаг. За дуудлахаар нь цээжлэхгүй тохиолдлуудыг хэдүүлээд энэ жишээ авч үзье. За энийг магадгүй та receipt гэж цээжилсэн болно те. Receipt. P-гээр нь хэлээд байна те. P үг гарч ин. Receipt. За дунгуудаа listening дээр чинь шууд receipt гэж ороод ирж магадгүй. Receipt. За дунгуудаа receipt гэдэг үг мэдгүй те. OMG receipt гэдэг чинь юу гэлээ гэж ойлгохгүй. Тэгэхээр та шал дэмий үг цээжилсэн байна гэсэн. Тийм учраас дуудлагаар нь сонсож заавал үгээ цээжлээрэй гэж дахин зөвлөё. За дуудлагаар нь цээжлэхэд сайн dictionary-ууд болохоор юу байдаг вэ гэхээр Oxford Advanced Learners Dictionary, Cambridge-ийн Advanced Learners Dictionary сайн байдаг. Мөн түнчлэн Merriam-Webster's Advanced Learners Dictionary гэдэг байгаа. Ийм ч гэсэн мөн сайн dictionary шүү. Та бүхэн энэ dictionary-дагаа сонсоод тэгээд дуудлагаа сайжруулад явбал илүү сайн болно. Listening дээрээ ч ашигтай, speaking дээрээ ч ашигтай болно гэсэн. За дараагийн зөвлөх зүйл маань болохоор юу вэ гэхээр та түрүүний dictation хийсэн шиг бичихгүйгээр харин хэлнэ гэсэн. Жишээлбэл 4-5 үгээр нь сонсоод дууд даврааж хэлнэ гэсэн. За магадгүй таны listening дүндээ олон сайжрна шүү дээ. Энэ олон юмны үр дүнд. Тэнгуутаа та бүхэд бүтэ өгүүлбэрээр нь дууд хэлнэ гэсэн дахиад. За өгүүлбэрээр нь хэлж яана гэдэг чинь таны listening үнэхээр сайн болсон байна гэсэн утгатай байдаг шүү. За саяны миний зөвлөгөөнүүдийг хэрэгжүүлээрэй. Мөн түнчлэн өөрийнхөө ч гэсэн арга барилыг маш сайн олоорой. Миний хэлдэгчлэн practice makes you perfect. Listening-гээ сайжруулахын тулд зөндөө олон цаг хугацаа авдаг. Тийм учраас ганц attempt ч юм уу, ганц dictation ч юм уу тийм ээ. Эсвэл ганц бүлэг номноосоо хийчээд битгий шантраарай. Зөндөө олон цаг хугацаа авдаг шүү. За тэгээд англи хэл маань урдын хэлсэнчлэн амархан хэл хэцүү биш шүү. Тийм учраас бүгдээрээ хичээгээрэй. Тэгээд би дараачихтаа лайв хийхгүй ингээ видео хийж байвал илүү амар юм шиг байна. Тэгээд good luck. Асуух юм байвал PM-ээр чөлөөтэй асууж болно шүү. Нэрлэхгүйгээр. Мөн түнчлэн нөгөө төлбөртэй зөвлөгөө олон давтлаг Skype-аар өгж байгаа шүү. Нөгөө урдын адилаар өгж байгаа шүү. Авч болно шүү. Окей, дараагийн видеогоор уулзъя. Тэгээд bye.